хүүхэд багчуудаа наашаа суугаарай. Сонин хачнаар дүүрэн энэ хорвоод чих дэлдийлгэж нүд бүлтийлгмээр явдал зөндөөн байдаг шүү дээ. Хинч сонсоогүй, хинч яриагүй тийм нэгэн гайхалтай явдлын тухай хүрэн хиймэн саатан сонсоорой. Зохиолын баатруудтай хамтдаа адал явдлын эрэлд мордож хорвоо дэлхийгээр аялцгаая. Гайхаж биширмээр ийм нэгэн явдал болжээ. Их цэнхэр ишиг ижлээсээ төрсөн нь. Бэлгэр сайхан зуны өглөө. Салхисэвэлдсэн сэргэлэн динжин ингэрт цайран харагдах хот айлын зүгээс хонь ямаа ишиг хурганы майлалдах үхэр мөөрөлдөх дуу алсаас сонсогдно. Тэртээд цэнхэрдэх хөглөөр их уулнаа хөхөө донгодох нь яруу. Тэнгэрийн байдлыг шинжиж зогссон гэрийн эзэн хонин сүргээ зүүн хойд ингэрээд бэлчээлээ. Харин хашаатай үлдсэн хураг ишигнүүд хойноос нь дуугаа авалцаж майлалдана. Нар дээр хөөрсөн хонь жаалхүү хураг ишгээ нүдэн булгөөд бэлчээлээ. Гэтэл хотож банхранч жаалхууг даган шогшлоо. Цэлмэг өглөөний сэрүүн тунгалаг агаар бялцуухай хөх цэцгийн өндөр төхөөрн жиргэлдэн бийч гисэн гойдуулдаг их шиг эрс бут дамжиж чогчох шувуу шулганан жиргэх нь хургачин хүүд гайхуулах шиг. Шаргалхан зурмнууд хоорондоо ямар нэгэн юм ярилцах шиг энд тэндгүй хошгиралдана. Харин нэг хинц хураг ишиг эхийгээ өгүүлж сүргээсээ тасран майлна. Жаалхүү хураг ишгээ залсаар голын адагт хөрлөө. Ой! Урагчин хүү! Чи сайн уу? Ой! Гэх шиг голын цаад иргэний хөх дошин дээрээс тарваг мөндөл хошгорно. Хураг ишигнүүд голын урсгал сүрж давхилтаад усуун. Харин зарим нь амсах төдийхөн уучхаад голын харгалан урсгах чимээг чагнаархах шиг шүмбүр хушууныхаа усыг өсчүүлэн зогсно. Хураг ишигнүүд нь хэдийнэ ууж ханжээ. Жаалхүү чаа ай чаа гэд гууглан шилбүүрээ тас няс хийлгээд дэлхиж тархсан хураг ишигнүүдээ хумж уулууд бэлчээлээ. Уулын ингэрээр өнгийн цэцгэс дэлгэрч эрвээхээ нисэлдэж шувууд жиргэлдэнэ. Хураг ишиг тогтуухан идээшилж зарим нь хад бутны дэргэд хөвтөж зүүрмэглэнэ. Харин эрх цэнхэр тэрхүүтэй хідэн хураг ишиг хаднаас хад дамжин харайлдаж эрхэлж наадна. Эрх цэнхэр ишиг угаасаа л харайж дэгдэх хад байцанд авирах дуртай. Дуртай гэхэд бүр арайч багдана. Цорын ганц хүсэл нь хад байц дамжин харайж дэгдэх гэсэн үг л дээ. Тэр нэг удаа бүр яасан гэж бодно. Бухал өвсөн дээрээс үсэрч пин дээр гараад пин дээрээс гэр дээр хараад гарчээ. Тэгээд бүр яасан гэж бодно. Гэрийн тооноор доошоо унаж тогоотой сүнд пал хийдэл очоод хүүшээгүй чи юу болж байгаа. Ваа энэ их цэнхрийг аваач би энийг
Нөгөө тоогоодоо зөрүүж үсэрчлээ гэнэ. Иргэцэн ихрээ аваач. Дөч. Чаа. Бог хэрэг мандаасан түүхтэй. Их үдийн наран хурцаар төөнөн. Царцаа царгих. Гоёо эсгэрхэн сонсогдно. Жаалхуу энэ жил 4-р ангиа төгсөж байгаа юм л да. Зуныхаа амралтаараа тэр 10 ном унших даалгавартай. Тэгээд энэ удаа амьтдын тухай өгүүлбэрүүдийг уншихаар авч гарчээ. Намаа уншаад хэвтэж байтал нойр нь хурч үүргэлж эхэлжээ. Гэтэл хотож банхар нь чихээс ортойлгоод гэд хуцлаа. Жаалхуу тэр зүг хартал гол дээр найзууд нь ирчихсэн ус өсчүүлээд л наадаж байлаа. Тэгээд жаалхуу номоо хадан дээр тавьчихад усан сэлхээр жирэлгэлээ. Уулын догшин булгийн усыг хашиж боосон энэ хэсэгт хүүхдүүд ирж сэлэх дуртай юм л да. Ус өсчүүлээд наадаж байгаа найзуудыгаа харсан жаалхуу явууд дундаа цамцаа тайлж чулуудчихад цүнхэл рүү зүл хийдэл орж явчихлаа. Харин хариулж яваа хураг ишг нь хадад уулын билөөд тархан бэлчсээр л байлаа. Гэтэл яг энэ үед адтай цэнхэр ишг уулын оройд гарчихсан. Мээ! Мээ! Хой! Намайг гүйцээч! Би ийм өндөрт гарчихлаа. Гэх шиг нөхдөө дуудаж майлна. Тэрнийг дагаж хараасаар байгаад цуцчихсан хідэн хураг ишг. Маа! Маа! Одоо болио! Чи харин өөрөө буугаад ир. Гэх шиг хариу майлна. Ирх цэнхэр хадны завсар ургасан өнгийн цэцэгсээс ганц нэг хазалснаа. Төдхөн нозоорч халууцв бололтой. Алтан харганы бут сүйдэрлэж хэвтээд зүрмөглөж эхэллээ. Тийхүү бяцхан ишиг маань зүүдний ертөнцөөр аяллаа. Ирх цэнхэр ишиг хэрхэн зүүдэлж байгаа нь та нарт сонирн байгаа биз? Уулын бэлд олон зуун ямаа цуглжээ. Гэтэл тэдний дундаас сүрлэг улаан унхан гарч ирээд хадан дээр зогсож Маа! Өнөөдөр бидний хувьд их онцгой өдөр. Учир нь сүргийн манлай хамгийн хурдан ямаа хэн болохыг тодруулна. Эцэг дээдсээс уламжилсан энэ тэмцээнд оролцохоор ирсэн. Бас үзэхээр ирсэн та нарт баяр хүргэе гэж эрдүү хоолойгоор майллаа. Ямаанууд ч уухайлан майлцгааж байна гинэ. Гарааны зурхай дээр идэр залуу ямаанууд ишиг борлон гэдэл олуула улаан ухан дохио өгөхийг тис чадан хүлээн. Ухан гүйгээд гэж майллаа. Ямаан сүргийн туурай тачигнаж хөгжөөн дэмжигчдийн майлах дуу тэнгэрт хадна. Ирх цэнхэр тэдний дунд хурдалж явна гинэ. Зүүд улам өрн сөөрл. Ирх цэнхэр шиг урдаа яваа хурдан бурлан сэхнүүдийг хоромхон зүр гүйцэж гинэ. Ямаанууд ирх цэнхэр төрүүлж явна. Яг илам нь ирх цэнхэр төрүүлж явна гэж уухайлан майлалдана. Үнэхээр ч сэлбэн ивэрт сэрхтээ урт хойны оролцоод л хурдалсаар л төрүүлж байна гинэ. Ирх цэнхэр гэж
ижил олон сүрэг нь тэрнийг уухайлан дэмжиж тасч авлаа. Их цэнхэр хүндэтгэлийн тавцан хадан дээр эврээ сэрэлгэж ихэмсэг гихч нь зогсно. Ямаанууд дэвхцэж, алга ташиж, талархлын үеэр бууж гарлаа. Урт сахалт улаан ухан тэрний хүзүүнд хурдан гүйгчийн алтан медаль зүүж толгойд нь яргуй цэцгэн тэтэм заллаа. Их цэнхэр зүүдэлсээр л байлаа. Хурдан гүйгчийн алтан медалаа шажигнуулсаар толгой гэдгэр гихч нь алхаж явлаа. Тааралцсан бүхэн нь тэрнтэй мэдчлэн. Гэтэл өмнөөс нь сэлмэн эвэрт хөх борлон занхгар толгойгоо займчуулж эврээ сэжилсээр гарч ирж гинэ. Их цэнхэр тоосон ч шинжгүй толгой дээгүүр зөрж өнгөрлөө. Тэгтэл сэлмэн эвэрт "Ой! Зогс гимчи, эшиг хэн минь. Сүргийн манлай надад хүндэтгэл үзүүлэхгүй. Зүгээр нэг зөрөөд өнгөрнө гинэ. Чи над алтан медалаа надад өг. Тэгэхгүй бол тухай чинь цаа мөргөн шүү." Их цэнхэр "Ваа! Юу гинэ? Ажигцсандоо шарлахаад байгаа мó хаашаа юм? Чадал чинь хөрвөл үрч ирээд тухай минь цаа мөргөд авал та." Тэдний ийхүү маргалдах чимээнээр Ямаан сүрэг бас нэг тэмцээн үзэх нь гэж баярлаад тойрон бүчлээ. Их цэнхэр зайгаа авч ухарлаа. Сэлмэн эвэрт сэргэр эврээ данхалзуулж сахал дотроо бавтанснаа огцом цоройж сүрийг үзүүллээ. Ямаануудаас зарим нь "Хэц! Наадмуу сэхүүн занд их цэнхрийнхээ омгийн дараад өг" гэж майлалтна. Тэгсэн нөгөө хэсэг нь "Сэргэр эвэрт минь чи хожигдсноо хүлээж сур. Битгий хэрүүл шууган дэгдээ гэдвэ. Хоёрдоо" гэж майлалтна. Хоёр тал болж талцаж майлалдах Ямаан сүргийн дуу тасгийн мөргөлдөх чимээнээр нам гүм боллоо. Их цэнхэр сэргэр эвэртийг годроотж унтсан мөргөөд омог бардам сэжлэхэд тэрнийг дэмжсэн Ямаанууд талархаж майлалдаж гарлаа. Харин өнөөмөө сэлмэн эвэрт чинь тоос татуулаад л зүгтчихд юм байна оо. Их цэнхрийн зүүд үргэлжилж тэрнийг ижил олон сүргэн толгой дээрээ өргөөд хамгийн хурдан нь их цэнхэр, хамгийн хүчтэй мөргөдөг нь их цэнхэр, хамгийн хурдан нь их цэнхэр, хамгийн хүчтэй мөргөдөг нь их цэнхэр гэж уухайлан майлалдаж байна гинэ. Тэрхүү их цэнхэр ялагчийн алдрыг хүртэж баясаж байтал ямар нэг хүчтэй савар базаж аваад дээшээ хөөрлөө. Хажаад байсан чинь өөрийн аврах том бүргэд шүүрээд нисч байна гинэ. Яадаг үлээ? Яна намайг тавиач. Үгүй ээ. Намайг тавиач гэдэг майлах гэдэг дуун гардгүй. Гэтэл бүргэд асар том хатан цохион дээр буулгаад хайр найргүй тоншиж гарлаа. Яна үгүй намайг битгий идэж. Намайг битгий гэд хашгирах гэтэл зүүднээсээ сэрчглээ. Амттайхан агаад
Урт зүүд нь аимшигтай явдлаар төгсөх шахдаг байна шүү. Эргцэнхэр сэрээд эргэн тойрноо ажлаа. Хонин сүрэг хол ойрд харагдсангүй. Ижлээ дуудаад майлж гарлаа. Тэрний майлах дуу хад цохионд цуурайтлаа. Эргцэнхэр цуурайг сонсоод "Хүй! Хэн ингэж надтай адилхан майлдаг байна?" гэж гайхлаа. Бүр оргилын хадан цахион дээр гарч уулын өвөрлөө өнгийж харлаа. Ойр хавьдан хонь ямаа аль нь ч үзэгдсэнгүй. Дахиад майллаа. Тэгсэн чинь хин нэг нь бас л тэрнтэй бүр адилханаар майлж байна гинэ. Ишиг гайхаж ийш тийш хартал хадан дээр суусан илээ унах шиг янзгаагаад "Эн чинь чиний л дуу байна штэ. Майлах дуу чинь хаднаас хаданд цуурайтаж байна" гэж. Ишиг "Мэ! Үгүй. Эн чинь миний дуу биш. Би маш сайхан цэглэн тод дуутай. Энэ дуу чинь нүргэлсэн нэг л өөр чимээтэй юм" гэлээ. Элэ. "Чи миний дуу хаданд цуурайтахыг сонстоо" гэд хэдэнтэй хавшив. Элэний дууг уусхад цуурайтуулна түгэн. Ишиг инээд алдаж "Мэ! Чи мөн залуу. Эн чинь төөрсөн унганы дуу байна штэ" гэжээ. Элэ. "Хэрвээ надад итгэхгүй байгаа бол чи өөр хэн нэгнээс асуул да" гэж хэлчихэд нисээд явчихлаа. Адтай цэнхэр ишиг ахиад майлж гин. Майлах дуу нь уул хад дамжин цурайджээ. Өөрийнх нь дуутай тунж төстэй санагдаж гин шүү. Ишиг "Гүй, хэн нэг нь намайг дуурайж илвлэж шоолоод байна да" гэж итгээд уур нь хурч байлаа. Тэгтэл уулын оройн хус модны навчис сэрчгэн шуугж "Бяцхан ишиг минь, чи сайн анзаараач. Энд чинь чиний л дуу байна шүү дээ" гэж гин. Мөчөр дээр нь сууж байсан шаазгайч шагширч "Тийм шүү. Чиний дуу гэж гин. Ойролцоох нарс модноос тоншуул тог тогшиж "Шаазгай зөв хэллээ" гэжээ. Ишиг хаднаас хаданд дүүлэн "Мэ! Үгүй, та нар намайг илглэж шоолж байна. Би ийм муухай хашгирч бархирсан дуутай биш. Миний ээж намайг цангинсан тод дуутай гэдэг юм чинь" хэмээн майлсаар байжээ. Харин шаазгай модноос мод дамжин нисэж "Өөрийнхөө дууг таньдгүй амтан байх ч гэжтэй" хэмээн шагширсаар байвгин шүү. Ишиг "Мэ! Чи худалч шаазгай. Би өөрийнхөө дууг танина. Мэ!" гэд тэрнийг мөрөгчих санаатай ойртоход шаазгай "Чи хөөрхөн ишиг. Данж зөрүүд юм. Оройтайгүй дээрээ одоо эндээс буц. Тэхгүй бол төөрөн шүү" гэснээр улаасан төглийн захын модон дээр очиж суулаа. Харин ишиг
Үгүй ээ. Би намайг шоолж илглээд байгаа амьтныг заавал олно. Мэдвүү? Мэ гэд майлж гин шүү. Тэгтэл дөрүүнээс хойш бүрхээд байсан тэнгэрээс бороо шааган орж гинэ. Шаазгаа тэрнийг дуудаж "Мод руу ор. Тэгвэл чи норохгүй" гэлээ. Ишигч модны хаяа руу дэгджээ. Бороо орсоор л байлаа. Ишиг би ер нь намайг илглээд байгаа амьтныг олохгүй юм байна дөө. Ижил сүрэгтэйгээ очиж нийлээ дээ гэж бодлоо. Тэгээд "Мэ! Хөөе! Шаазгай! Чи хаана байна? Би хармаар байна" гэвэл шаазгай ойр хавьд байсангүй. Бодвол үүрлүгэ ниссэн байх л да. Ишиг энэ мөчөөс айж эхэллээ. Ширүүн бороо модны навч шилмүүсийг шавхуурдаж бүр их чимээ гаргах ажээ. Хөөрхий цэнхэр ишиг маань бүдүүн нарс түшин нугдааж зогсно. Тэгснээ "Өрөнхий болохоос өмнө ижил сүргээ холж нийлээ дээ. Ерөөсөө тэгье" гэж хатуу шийдэн бороон дундуур ойгоос гарч явлаа. Усрахад бороо сүрэн майлж яваа тэрний дууг хинч сонсохгүй байлаа. Гагцхүү бороо зүсрэн шаагийнх бяцхан ишигний шал хийн дуугарах хөлийн бүдэгхэн чимээл сонсогдно. Ишиг ижил сүргээ дуудан хаа нэг майлах боловч хоолойн сөөж чадлан барагдж байлаа. Мэ! Ирэх цэнхэр маань зүгээ алдсан бололтой. Ууланд оройн сэрүү орж сүүдэр хүүшлэнэ. Бүрэнхийд энд тэндгүй сүр сархийг чимээ гарах тул аль нь юуны чимээ болохыг ялгахад бэрх. Гэсэн бүгдхэн дуу алсаас сонсогдох нь шар шувууны дуу ажээ. Удалгүй бороо намдаж тэргэл саран мандлаа. Сар орчныг өдөр шиг гийгүүлвч харих зүгээ алдсан ишгэнд тусуулж чадсангүй. Ижил сүргээ дуудан майлах гэвч хоолойн сөөжээ. Гэтэл бараг л дэрэгдэн шахам араатан чонын өлөх дуу гарлаа. Ишиг хэдийгээр нялхамтан боловч мал сүргийн аюулт дайсан чон гэдгийг мэдэх билээ. Тэрний бяцхан зүрх түгшин түг цохилно. Ишиг бараантан сүглийг ойн зүг зүгтлаа. Гүй ядаж явхад замд нь намаг балчиг тааралджээ. Намаг шавар эцэж туйлдсан тэрний хөлөөс зуурхад тэр бүдчин унлаа. Шавар балчигаас гарах гэж баахан тийжилж байтал ямар нэгэн аймаар амтан ойртож ирээд тэрнийг үнэрлжээ. Ишиг хэдийгээр харах сөхөөгүй сандарч байсан ч тэрнийг үхэр байна гэж үнрээр нь танилаа. Гэтэл чонын архирах чимээ яг ард нь гарлаа. Ишиг эд шидийн гимээр хүчээр шавар шалбаагнаас сугарган гарч нэг л мэдхэд хүчит хөрөн бухын нуруунд дээр үсрэн гарсан байлаа. Зуны дулаан улирал болохоор ойд сүрэг сувай өхөр хоноглож байсан ажээ. Чонын үлэх бухын мөөрөх дуунаар ижил сүргээ хамгаалахаар эр өхрүүд давшлан ирцгээжээ. Чонч сүүлээ хавчин зүхтаалаа. Сэрэгхэн ойн чөлөөг тэргэл саран гийгүүлнэ. Ядарч зүдэрч айж имэж яваа хөөрхий ишгийг өхөр болгон
ирж үнэрлэнэ. Магадгүй айсан баярлсан хоёртоо асгаран бөмбөрч байгаа нулимсыг зарим нь анзаарсан бизээ. Ишиг сэлмэн эвэрт хүрэн бухын бөөрөнд наалдаж чичирч байснаа тайвширч гүн нойронд дийлдэн унтлаа. Бух тэрнийг сэрэхгүй гэсэн юм шиг тааваар яраглан хөвч хэвтэнэ. Адтай цэнхэр маань үе үе дав дувхийн цочих боловч ядарсандаа унтсаар л байлаа. Хэн нэгэн тэрнийг ороолгох шиг болоход ишиг сая сэрлээ. Бух бэлчээртэй гарахын тулд тэрнийг сэрээх гэж сүүлээрээ шавхуурцсан нь тэр байжээ. Өглөөний наран ойн чөлөөг гийгүүлжээ. Шөнийн бороонд норсон навч шилмүүс шинэхэн өнгөөр гялтганаж сэвшээ салхинаа сэрчгэнэн. Хөхөө донготхон сонсогдно. Ойн чөлөөнд хонсон өхрөөд модны хаяа захлан бэлчээртэй гарлаа. Ишиг тэднээс алхамч холдолгүй дагна. Морд тураглах чимээнийг харвал уулын хяр дээр сүрэг адуу хонсон байлаа. Адууны захад хонгор унаг эрхлэн тоглохыг ишиг хараад ижигээ саналаа. Тэгтэл нохой хуцах хон ямаа майлалдах чимээ гарлаа. Тэр зүг ишиг чих тавин сонсвоос хургачин хүүгийнх нь хотож банхрынх нь дуу мөн байлаа. Ишиг дуу орон майлж тэр зүг шогшвол өөрийнх нь их хөх ямаа угтаж майлсаар уулууд мацаж явлаа. Ийхүү ишиг ээжтэйгээ эсэн минь дуулзаж баяр хөөртэй байлаа. Өвдөх сүгдэн эхийгээ хөхөх ишгээ хайрлсан ямааны нүднээс баярын нулимс бөмбөрнө. Ишиг минь чи яагаад ижлээсээ тасрав дээ гэхэд ишиг ээжтэй тэд намайг шоолоод байсан гэд болсон бүх явдал тохиолдсон бэрхшээлээ бөөрөнд нь наалдан байж ярьж гин шүү. Эх ямаа ишгээ үнэрлэж үнэн хүү минь хад цохио дамжин төгж байгаа дууг цуурай гэдгийм. Шууд чамааг шоолоогүй. Харин миний хүү тэдэнд итгэх хэрэгтэй байсан юм гэж гинэ. Ийхүү цэнхэр ишиг маань төөрч бодож явхдаа ихэмсэг бардам загнаж ижил сүргээсээ тасарсан хинч гисэн хүчин мөхөс болж хөнөөл аюулд өртөж болохыг ухаарчээ. Тийм шүү хүүхдүүдээ. Өөртөө итгэхээс гадна бусдад ч бас итгэж байх хэрэгтэй шүү дээ.